асуудал маш одоо цаг үеийн чухал асуудал орж ирж байна. Тэгээд энэ танилцуулгыг бүгдийг нь одоо уншиж танилцлаа. Тэгээд бас тодорхой хэдэн одоо асуулт байна. За, манай одоо Монгол улсын хэмжээнд өнгөрсөн 100 бас төвийн бүс зүүн талдаа бол харьцангуй одоо сайн зуншлаг сайн байсан. За, баруун тал баруун 5 7. За, баруун 5 7 ч гэлтгэ одоо энэ Баян хонгор өвөр хангаан уртлын говийн сумд энэ төр гэдэг ингээд зуншлаг одоо намарж байх тааруу болчлоо. Тэгэхээр энд юу хэлж яах гэхээр эндээс тэр холоос хүмүүс бол бүгдээрээ нүүгээд явах юм отор хийгээд явах боломж байхгүй. Тэгэхээр энэ одоо зуншлаг гайгүй аймагуд руугаа ингээд отор нүүдэл хийж байгаа. За, тэгээд ингээд отор нүүдэл хийгээд ирэхээр ер нь бол Монгол улсын хэмжээнд төрөө хэллээ шүү дээ. 20 толгой шилжүүлснээр 120 гаруй сая толгой малтай болчихсон. Хуучны одоо манай одоо эрдэмтийн судалгаагаар бол Монголд бол нэг одоо 70 сая толгой 20 толгой шилжүүлсэн мал байхад бэлчээр байгаа гэдэг. Тэр цагаас хойш зуншлагч мууцсан цөлжилт их болсон. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр хаа хаанаа эрсдэл авчирдаг. Оторлож байгаа хүмүүс ирээд ч тэр нөгөө сууж байгаа хүмүүстэй цуг идээд ингээд хоёулаа эрсдэлд ордог. Тэгэхээр энэ отрын асуудал дээр засгийн газар дээр ер нь шийдсэн, ярьсан, онцгой байдлынхантай аймаг орон нутгийнхантай ярьж шийдвэр гаргасан юм асуудал байгаа юу гэсэн ийм одоо асуудлыг асуулт асууя. За, энэ юун дээр мал дээр болохоор ингээд борлуулалтыг ингээд харахаар энэ жил бол 20 сая толгой мал эргэлтэнд оруулна гэдэг. За, монголчууд бүгдээрээ одоо махны үйлдвэр, энэ хүнсний үйлдвэртэйгээ иргэд бүгдээрээ хэрэглээд нэг 15 сая толгой мал хэрэглэнэ. Үлдсэн мал бол шууд илүүднэ. Энэ малыг одоо малын махыг хайш нь явуулах юм бодлого байна. Гадагшаа гарч байгаа махны экспорт чинь хангалттай биш. Бага байгаа. Тэгэхээр энэ одоо малчтын зүгээс ярьж байгаа зүйл байгаа шүү дээ. Махаа борлуулаад ерөөсө орлого олж чадхаа болсон. Нэг мөнгөн дүн нь нэг 5-6 мянган энтергээд одоо дүн байгаад байгаа боловч бөөний үн. Тэр чинь эргээд тэрийг борлуулсан мөнгөөр одоо бараа бүтээгдэхүүн хүн судалдаж авахаар нэг дахин бага юм орж ирээд байна. Тэгэхээр энэ махны үнэн борлуулалт тал дээр одоо ямар арга хэмжээ авч байна? Авбакир гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг их хурл дээр бүр арга ядаад байгуулагдсан одоо ажиллаа бас маш шуурхай ингээд хийж байгаа маш олон элчин сайдууд, яамдууд, харьяа байгууллага, махны үйлдвэрүүд гэдэг ингээд төлгөө гаргаад ажиллаж байгаа. Гадныхны хэлж байгаа нэг л юм байна шүү дээ. Танай дотроос ч маш их хүн суртал байна. Нэгдсэн зохион байгуулалт нэг шугамар, нэг цонхоор явдаг юм зохион байгуулалт алгаа. Нэг байгуулга нь нэг юм ярьдаг, нөгөө байгуулга нь өөр юм ярьдаг гэдээ ингээд асуудал ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр бас энэ удаачгүй яамныхан маш энэ ажлын хэсэгтээ босод одоо хувийн хвшлийнхэнтэй маш нэг хямдарт ажиллах юм одоо шаардлагатай байгаа. За, энэ нөөцийн махан дээр одоо энэ бодлогын удаачгүй яам авч явах уу? Энэ нийслэл нь авч явах юм уу? Энийг нэг хариулаад өгөөч. Энэ дээр шинчилсэн ямар нэгэн бодлогын өөрчлөлт бол байгаа юу? За, нөгөө л зуншлаг намаржаа муудаад ирэхээр одоо бас л нөгөө өвснийн хадлан хадах гэдэг асуудал бол бүр хүнд болсон. Энэ жил өвсний үн одоо намар халуун намраар Улаанбаатар хотын орчимд ихэвчлэн 100,000 гараа явцсан. Ногоон тижээлийн үн ихэвчлэн 120,000 гараа явчихсан. Өвөлжилт хүндрэх газар хүндрүүл энэ өвс тижээлийн үн ингээд маш одоо өндөр болох нэ. Бид нар нөгөө өнгөрсөн байгаль орчин үндсүүд ажихан байнгын хороогоор энэ эрэлтэд цорилсан нийлүүлэлтийн бодлого гэдэг юмыг ер нь гаргая гэд ярьсан. Одоо бол таг. Энийг анхаараач. Тэгэхгүй бол нодлон жил ногоон тижэл өвсөн дээр маш их илүү үйлдвэрлэл хийцэн. Сайхан үйл болцсон. А энэ жил дутуу тарьсан чинь үн нүсэ явцсан. Ийм баймааргүй байна гэдгийг хэлээ. За, мал эмнэлэг дээр маш их учир байна. За, одоо энэ малын гац холдварт өвчин гэл гарсан өвчнийг тэгж идгээлээ тэглээ гэл олон төрөм төрөг зарцуулснаа л яриад их юм. Уг нь бол урьдчилан сэргийж хамгаалах хэрэгтэй байгаа үстэ. Тэгээ нэг гавья байгуулсан юм шиг ингээд Facebook ба одоо бусад юм хумаар ингээд тийм юм тэнд гарлаа гэж сурчлаад байна. Аж ахуй нэгжүүд маш их одоо ярьж штэ. Ядаж энийгэ болчиж болтгоо юм уу? Дотооддоо бүтэн нэгдмэл улс байна. Энэ талын мэдээлэлээ жоохон нууцлаа тэр альбом юм дээр л хэрглэж болтгоо юм. Бид нарыг мах цах гэд ингээд явахаар танах өвчнөд хутлаа гэвэл одоо баталгаа нь энэ байна гэд ингээд өөдөөс гараад.
Баянгагийн болорчлон хүнс өдөө ч хөнгө үлдвэрэн сойд. За тэр отрын таван гишүүний асуулт хариулъя. Отор нүүдлийн талаар асууж байна. Үнэхээр манай улсын хувьд бол одоо цаг агаарын байдал энэ дэлхийн улаар бол манай улсад маш хүчтэй нөлөөлж байна. Зундаа одоо гандж байна. Ялангуяа баруун болон баруун урд нутаг 6-7 аймаг бол нэлээд гангийн байдалтай гэдэг түрүүнд хэлсэн. Түүнээс гадна одоо өөрөө ч сая хэлдгээр үнэхээр малын тоолтгоо өссөн. Төлтөөгөө нийлээд энэ 100 гэхэд 90 сая мал хүрлээ шээ. Энэ чинь тэгэхээр бас туурайн зууд болох нэг үндэсэл болчихж байна. Тэгээ отор нүүдлийг бол одоо гантай аймагуудаас аймаг дундын отрын бүс 8 бүс байдаг. Энд бол одоо отор нүүдлийг хуварыг гаргаж хөргүүлээд байгаа гэдэг бас хэлье. За малчид махны үн хямдраад борлуулахад орлого олохгүй болж байна гэж үнэхээр үнэ. Мал махны үн бол урд үн байгаагүй маш хямдрлаа. Бас энэ нь бол энэ зуны хувьд манай экспорт тасалдсантай холбоотой гэж би үзэх байна. Бид нэг гинт нэг улс төрийн шийдвэрээр ч юм уу сошиал төлөвлөгөө ч юм уу шийдвэр гаргаж болдгоо гэн эмэлтийн махыг урагшаа гаргаж ясан явдлыг хаасан байдлаар харуулж байгаа. Эргээд энэ намар 6 хавар хаасан намар ингэж гаргахад хятын тал бол урд өмнө бэлдсэн мах ахгүй зөвхөн 5 сараас хойш шинэ мах авна гэсэн асуудлыг тавьсан. Харин одоо хэдхэн хоногийн өмнөөс одоо 10 чингэлэг мах урагшаа гарч эхлээд байгааг хэлье. За мөн Казахстан улсад адууны мах бас нэлээд гарч байна. А мөн Арабын нэгдсэн Эмират улсад 1000 тонн махны гэрээ нэг аж ахуй нэгж хийгээд байна. Зөвхөн хоёр хөршөөр хязгаарлагдахгүй энэ Араби орнууд Казахстан, Узбекистан энэ төр бол манай махыг авах сонирхолтой байгаа гэдгийг хэлэхдээ бол одоо альч улс эрүүл малын мах гэдгийг бол хэлж байна. Яг үүндээ бид нар бол өнөөдрийн хүртэл малаа эрүүлжүүлэх тал дээр бол бас алдаа гаргасныг бол хүлээн зөвшөөрөхөөсөр харахгүй. Ялангуяа улс орнууд мал махаа гаргах экспорт гарахтаа эрүүл бүсүүдийг гаргадаг байгуулдаг нутгийнхаа хэсэг хэсэгт. Манайх бол тэрийг байгуулаагүй нутаг даяараа Монгол улсынхаа хэмжээнд эрүүл болно гэсэн байдлаар хандаж тэр нь бол альч улс орн тийм боломж байдгүй юм байлээ. Ингээд мал мах өнөөдрийг хүртэл эрүүлж чадахгүйгаас олж бас 20 зэрт ороод байсан гэдэг бас хэлье. Энэ чиглэлээр бол эрүүл ус байгуулж махаа олон улсын шин дагуу экспортлонд гарах чиглэлээр одоо хүнс үдэж хонгуудэр яам ажиллаж байгаа. 3 баруун зүүн хойд 3 хэсэгт эрүүл ус байгуулахаар одоо засгийн газрын тогтоол гарж байгаа гэдэг бас хэлье. За нөөцийн махан дээр бол би бас томтой яг санал нэг байна. Яг үүндээ хүнс үдэж аж ахуйн өнгө үдэр яам үйлдвэрлэлийн яам аа. Яг нөөцийн махыг бол тэр нийслэл хот нь бол өөрсдөө бол иргэдээ махтай байх тэр махны хомсдлоос эргэлэх үүднээс нийслэл нь өөрөө билж шаарлахтай юм. Тэр мөнгө төгрөгийн шгсэн тэр нийслэл нь өгж явах хэрэгтэй гэсэн асуудыг бол засгийн газрын ерөнхий сайд бас тавиад байгаа. Энэ жилийн хувьд бол тэгээд нөөцийн махан дээр түрүүнд 130 тэрбум төлөөсөн боловч 50% ч одоо аж ахуй нэгжүүд ашиглаагүй шүү дээ. Учир нь бол өнгөрсөн жилийн нөөцийн махан дээр бол аж ахуй нэгжүүд нэлээд алдагдалд орсон, хаширсан. Тэгээд нөөцийн махны бэлтгэл бол иймэрхүү хагас суда байгаа гэдгийг хэлье. Ер нь цааш та бол нэг нийслэл өөрөө бэлтгэн зүйтэй гэдгийг хэлье. За мал эмнэлгийн гоц салбарт өвчин юу гэлээ? За мал эмнэлэг хариул та. За 82 бочлон дор хариулъя. За туван гишүүний асуултанд хариулъя.
За өнгөрсөн хавар 4 сарын 1-ний байдлаар шүлхий өвчний асуудлаас нэг хүнд байсан. Хорой аймгийн 200 орчим сумда бүртгэлтэй байсан. Бүртгэгдсэн байсан. За өнгөрсөн хугацаанд шүлхий өвчнөд тэмцэх богино хугацааны тактик, дунд хугацааны стратегийг 2027 он хүртэл хэрэгжүүлэх гэсэн ийм байдлаар боловсруулад ажиллаж байна. За мөн богмалын мэлзэн өвчнөд тэмцэх сэргийлэх тактикийг бол шинчлэн баталсан. За эдгээр стратеги тактикийн хүрээнд өнөөдрийн байдлаар Монгол улсад шүлхий өвчний одоо 20 цэртэй аймаг сум баг хотэл байхгүй байгаа. За цаашдаа энэ эрүүл мал эрүүл гэдгийг баталгаажуулах тайван байдлыг хангахлаар бол мал эмнэлгийн ерөнхий газар бас тодорхой хэмжээний арга хэмжээ авч хэрэгжүүлж байна. За отор нүүдэл хийж байгаа мал мах бэлтгэж байгаа энэ аймаг сумдад бол мал эмнэлгийн ерөнхий газраас мөн одоо шат шатны мал эмнэлгийн байгууллагаас эрсдэл байхгүй эрсдэл багтаа энэ бүс нутгаас бэлтгэх энэ чиглэлийг бол бид нар зөвлөмж болгон хургуулсан ажиллаж байна. За нөгөө талдаа бол Дэлхийн мал эмнэлтийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн орны хувьд бол тухайн одоо гоц халдвар төвчин гарсан тохиолдолд зохих байгууллагууд нь мэдэгдээ явж идэг. За энэ мэдэгдэх хугацаа маань тодорхой хугацааны дараа мал эмнэлгийн үйл ажиллагаа хэрэгжүүлээд 20 цаг татан богдсны дараа энэ мэдээлэл бас цуцалдаг байгаа. За өнөөдрийн байдлаар Дэлхийн мал эмнэлтийн эрүүл мэндийн байгууллагын вебсайт дээр мэдээлэлдэр Монгол долоо шүлхий өвчний тохиолдол огт бүртгэгдээгүй байна. За бог малын мэлзэн өвчний хувьд бол өнөөдөр Архангай, Булган, за Дундгуй аймгийн зарим сумд дээр 20 цэрийн дэглэм хэрэгжиж байна. За тухай бүрд нь мал эмнэлгийн ерөнхий газар шат шатны байгууллагаас мал эмнэлгийн байгууллагаас арга хэмжээ аваад хэрэгжүүлээ явж байна. За бүхчлөөний бүрүүд орчихш. За би та нарт статистик харуулнаа. Малын та 2016 он 75 сая толгой байсан. Тэр үед 2016 онд 80 мянган тонн мах экспортлжсэн байна. Гэтэл өнөөдөр 2022 онд малын та 91 сая толгой болсон. Гэтэл өнөөдрийн байдлаар 30,000 тонн мах экспортлж байна. Энэ юунаас болж байгаа юм гэхээр хүн цуртаас болж байгаа. Тийм учраас их хурлаар ажлын хэсэг гараад АВБ-ээр гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гарч байгаа. Хэд хэдэн яамдын сайттай бол элчин сайдын яамдын